За манайха одоо нааш анхаараарай. 1000 үнэтэй усны хамгаалттай термосны бодаг контур авч хэрэглээлэн буугаалэн. Энэ яагаад вэ гэдгийг одоо тайлбарлая. Бидний хэрэглэдэг мейкап бүтээгдэхүүнүүд маань бүгд усны хамгаалттай боловч тосон задардаг. Тийм ч учраас бид нар орой нүрээ цэвэрлэхдээ тосон бүтээгдэхүүнээр урсгаж цэвэрлдэг шүү дээ. Тэгэхээр арьс хэдий ч нэ батлах байх, хэдий ч нэ үнэтэй байна уу, хямдхан байна уу хамаагүй нүдний бодаг маань буугаад байгаа юм шүү дээ. За тэгвэл нүдний бодаг буулахгүйгээр суурь хэрхэн зөв тавих вэ? Нүрээ нэлэнхэд нь кремцнийхаа дараа орлон дээр байгаа энэ үлдэц хэсгээр зоох хэсэг дээрээ мөнгөнд тавшиж өгөө зузаан байж болохгүй. Үүний дараа паудраараа нүдний төгсгөл зоохны дээд сормосны талаа хэсэг чигчиж өгөө. Ингэснээр нүд маань хуурай харагдан будаг маань буухгүй гэсэн үг. Хэрэг та кремцнийхаа араас сормосоо буулсан эсвэл контурцсан бол мэдээж хэрэг крем маань тосон суртай болохоор буун. Тийм болохоор та паудрыг заавал ашиглаж өгөөрэй. Хацар өнгөлөгч буюу блаш. Салонсын нүүр буудалд эгдүүтэ харагдуулдаг нууц нь хацар өнгөлөгч. Хацар өнгөлөгчийг төрснээр эгдүүтэ ялтамхан туяарсан жиг төгөлдөг. Хацар өнгөлөгч нь тосон эсвэл хуурай хацар өнгөлөгч байдаг. Өнгөний хувьд хэрв цайвар өнгийн арьстай бол ягаан өнгийг зөвлөж, хэрв бараан өнгийн арьстай бол шаргал өнгийн хацар өнгөлөгчийг зөвлөж. За тэгвэл гол асуудалд орцгоё. Хүн хүний нүрийн хэлбэр өөр өөр байдаг учраас тухайн хүн өөрийн нүрийн хэлбэрт тохируулан хацар өнгөлөгчийг тавих нь зүйтэй юм аа. Хэрвээ та өргөн нүртэй бол шанааны гадна талыг хацар өнгөлөгчийг тавьж өгөх юм бол илүү өргөн харагдах учраас хүүхэн харааны доор байрлалтаа тавьж өгөх нь зүйтэй. Хэрв та шүүгэр нүртэй бол нүдний хүүхэн харааны доор лаашаа тавьж өгөх юм бол илүү шүвгөр тавчуу харагдуулах учраас шанааны гадна тал тавьж өгөх нь үнэхээр. Хэрв та урт нүртэй бол хамарны хоёр талын энэ байрлал тавьж өгөх юм бол илүү урт нүртэй харагдах учраас нүдтэй ойрхон тавьж өгөх нь зүйтэй. Хэрв та богинохон нүртэй байх юм бол нүднийхаа доор тавьж өгвөл нүрийг илүү богинохон харагдуулдаг учраас хамарны доор тавьж өгөх нь зүйтэй юм аа. За бяцхан нэг тип болон оруулъя. Нүдний урталтаа саад явахад хоёрхан л анхаарах зүйл нь багсны хэмжээ болон байрлал. За эхлээд буруу хийж байгаа тохиолдлыг харуулъя л та. Нүднийхаа саагаа авч байгаа би нууртлын хэсэгт ингээд тавиад өгдөг. За тэгэхээр ийм өргөн багсаар эсвэл хурууныхаа өнгөөр түрхэх нь илүү эвгүй харагдуулаад байгааз. Одоо нөгөө нүдэн дээр зүв бодох харгын цааш үгэй. Жижигхан багс байх хэвээр эсвэл чихний хөнгө ашиглаж болно. Тэгээд саагаа түрхэж байгаад нүдний урдлын сэтгэлгээний хэсгээс жоохон зайтай энэ хэсэгт ингээд төрхөд өгөх юм. Ингээд нүдний сэтэлж бодсон хэсгийг дарахгүйгээр төдийгүй маш ихдүүтэй зөв харагдана. Skin code KBT.